Өнөөдөр өглөөний 10 цагийн байдлаар сонгуулийн санал хураалт 64% та байсан юм. Өчигдөр өглөөний 5 цагт эхэлсэн сонгуулийн санал хураалт нийт 39 дипломат төлөөлөгчийн албаар дамжуулан ямар ч зөрчилгүйгээр явагдсан талаар гадаад харилцааны яамнаас мэдээлсэн. За гадаад харилцааны яам сонгуулийн ажилтай холбогдуулан 5 дахь өдрийн өрөөнөөс бэлтгэл ажилд орсон нийт төвийн итгэмжлэгдсэн 17 гасараар дамжуулан тус ажил явагдсан бөгөөд саналын хууцыг битүүмжлэн сонгуулийн ерөнхий оронд өгч энэ сарын 28-нд болох сонгуультай хамтдгын тоолох юм байна. За манай гадаад байгаа иргэд сонгуулийн ирэх бүхий иргэд маань бас нэлээд идэвхтэй оролцоод байна. Одоо яг зүгээр ер нь бол зүгээр нэг ихэнх нь бол 50-аас дээш хувь. За цөөхөн газраа бол 100% хүртэл одоо санал өгөөд байна. Гадаад харилцааны яамнаас үн мэдээлэгтэй гадаадад ажиллаж амьдарч байгаа иргэд сонгууль идэвхтэй оролцож байна. Ерөнхийдөө манай хойд урд хөрш болон Солонгос улсад байдаг иргэд нилээдгүй идэвхтэй оролцсон бөгөөд зарим газар 100% сонгууль оролцжээ. За харин сонгууль оролцож байгаа иргэдийн тухай зөвхөн 2012 оны улсын хурлын сонгууль өрсөлдөх нам эвсэд санд өгөх юм байна. Мөн гадаад харилцааны яамнаас санал хураалтын талаарх мэдээлэлийг 2 цаг дутуу мэдээлж байгаа юм байна. Эхний сандлын хайрцаг гадаад харилцааны яамны төлөөлөгчдөөр дамжуулан өнөөдөр Сөүлийн 17 цаг 20, Токиогийн 18 цаг 20 цагийн нислэгээр ирэхээр болжээ. Саналын хайрцгийг гадаад харилцааны яамны ажлууд хүлээж авах юм байна. Мөн саналын хайрцгийг улс бүрээс энэ сарын 13-ны 23 цаг хүртэл хүлээж авах бөгөөд саналыг нэгтгэхэд энэ сарын 14-ний өдөр сонгуулийн ерөнхий хороонд хүргэх юм байна.